Сайн байцгаана уу? За өнөөдөр би та бүхэнд гурвалжин будаа, уус, давас гурыг ашиглаад гэрийн талах хийж үзүүлье. За тэгэхээр энэхүү талахыг 9 сараас дээш насны хүүхдүүдэд хэрэглэхэд тохиромжтой. За ингээд 250 г будааг грамлаад сайтар угаачсан байна. За энэ дээрээ ус хийгээд тасалгааны температурт багадаа 6 цаг, ихдээ 12 цаг байлганаа. За үүнийг байлгасан будаагаа дахиад нэг удаа цэвэр усанд угаагаад дээрэс нь 200 г буцалсан хвитэн ус хийгээд миксердэж өгнө. За энд будаагаа би угааж байна. За будаан дээрээ усаа хийж миксердэхдээ буцалсан заавал цэвэр ус хийх хэрэгтэй. Крантны ус хийчих юм бол бас талхны маань хөөлт бас гоё байж чадахгүй. За тэгээд ер нь нөгөө удаан байлгадаг учраас бас нэг юм сонио амт бас орох гээд байдаг. Тийм болохоор цэвэр буцалсан ус хийгээрээ. За ингээд сайн миксердэж өгөөд энэ маань одоо тийм зутан шиг болж өгнө. Зутан шиг болсон зурмгаа тасалгааны температурт 6-аас 12 цаг байлгана. За яагаад 6-аас 12 цаг гэж байгаа юм бэ гэхээр таны гэрийн температур хэрвээ нэлээд халуун температуртай байх юм бол ойролцоогоор 6-аас 8 цаг байхад болно. За зөвхөн хэвийн температуртай байх юм бол дээд тал нь 12 цаг байлгахад болдог. За ингээ энэ зурмаг маань өөрөөр ингээд эсчихсэн байгаа байдал нь. За мэдээ зохиомл хөөлгөгч хийгээгүй учраас оргилт хөөхгүй яг нэг иймэрхүү хөөж ирнэ. За үнэр бол яг ийм 9-3 шиг үнэртэй болно. За та бүхэн зуурмгаа жоохон өтгөн бас болгож болно. Би сая 250 г будаан дээрээ 200 г буцалсан цэвэр ус хийсэн болвол багасгаж болно. За ингээд баг зэргийн давс хийгээд талхны маань зурмаг бэлэн болсон. Одоо энийг савнд өөрсдийнхөө дурын хивэндээ хийж хевлээд наалдуулахын тулд ийм кальцин цас дэвссэн зөв шүү. За тэгээд дээр доороос нь 180 градуст 40 минутын турш шарж өгнө. За ингээл талах маань бэлэн болно гэсэн үг. Ямар ч нэмэлт орц орохгүй байгааг та бүхэн харж байна. Цэвэр 100% органик талах гэж ойлгож байна. За ингээд талах маань өөрөө ингээд болж байгаа хэвчээ хөөчнө. За энэ бол ингээд болцсон байгаа байдал нь харагдаж байна. За ингээд талхаа хөргөөд 9 сараас дээш насны хүүхдүүдэд байруулна. За мэдээж энэ маш гоё органик эслэгийн агуулмж өндөртэй ийм гоё талах болно. За энэ талхыг заавал өдөр болгон гоё гэд өдөр болгон хийж идэх биш. 7 хоногт нэг юм уу 2 удаа ингээд хийгээд идэхэд бол таны эрүүл мэндэд бол маш ач тустай. За мөн дээрэс нь хүүхдүүдийн хоол хүнсэнд бол ийм тохиромжтой органик бүтээгдэхүүн болж байна. За ингээд талхаа та бүхэн өөрсдийн дурын хамтлагаагаар хамтлаад идэж болно. За ингээд яг зөв нэг 2 дугаар гурлийн талах шиг харагдаж байгаа. Амт нь нэг тийм гоё эсэглэн гоё амттай болдог байгаа. За ингээд та бүхэн хэрэгтэй хүмүүстэй шеэр хийж түгээгээрэй. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяр та.